За юу эцэг манайхан Халзак байна. 2026 оны 1 сарын 2-нд. Одоо өглөөний 6 цаг болсон байна. Биш ээ. Өглөөний 9 цаг болсон байна. Тэгээ одоо ажилдаа явах гэж байна. Тэгээ ойрт өнөө жоохон ачаалттай өнөөдөр бол амар ядарч байна. Тэгээд ажил дээрээ яг очиод ирч хүч орчдөг болохоор гайгүй өөрхөн гоё бичлэгээ оруулнаа. Амар ядарч байна тэгтээ. За юу яцхан манайхаа Халзак байна. Өнөөдөр 2026 оны 1 сарын 7 өглөөний 11 цаг. За тэгээд ийм хөөрхөн микрофон бэлгэлсэн Батнасан найздаа маш их баярлалаа. Надад ийм гоё TX микрофон бэлгэлсэн. Батнаа найздаа маш их баярлалаа. Одоо гоё тэгээ микрофонтойгоо харьцсарнаа. Яа, өдрийнхөө салхилтанд гарсан байна. Махонодоо салхилуулаад байж байна. Гээл хөөрхөн тоглоал. Батны нэр ажилласаа гарсан шүү дээ. Батны нэр шатаа. Ажилласаа гараад өнөөдөр ирж ажиллаж байна. За юу яцгаан манайхаа. Яа би яа дандаа гараа ингэт юм бол хэвээр. Ерөөсөө би ханаасаа юу харсан юм бол. За юу яцгаан манайхаа Халзак байна. Өнөөдөр 2026 оны 1 сарын 10 өдрийн 11 цаг болсон байна. За тэгээд миний бичлэгнүүд хөөрхөн порталтал орчиж байгаа юм шүү дээ. Нэг өдрийгөө хайлт танилцуулаад. Гэтэ яг бай удахгүй бас өнөөдрийнхөө бичлэгийг ер нь их гоё бүтээнэ. Тэгээ миний дуртай бол нэрэ будаатай ураг байхаа болсон. Өчигдөр би будаатай ураг идээд гэртээ очиод унтсан. Миний цээж хорссон. Шүнжэнгөө шаасан жинкнээсээ. Тэгээ миний дуртай бол лавшаа болсон. Ер нь одоо юм хүүтэн сэрүүн нөхцөл шөлтөө бол их сайн идэж байгаа манайхаа. Тэгэл хувьсаал өөрчлөгдчихдээ юм дөө тэгэл. Гэрээсээ пицца идэх гэж гарч байгаа л нэг гоё бургерч гоё юм санагдаал. Тэгэл би бургерын дуртай болно. Тухайн өдрөөсөө шалтгаалаад. Нэрээ Тэмүүгээс хүүдээ хөөрхөн юм захиалсан. Нэг хөөрхөн майхан захиалсан. Манай хүүхд гоё юм юм дотор орж тоглох дуртай байхгүй. Нэг гоё ширээнд ормоор ороод нэг хөөрхөн ордын их дуртай. Хүүхд тоглолт тэгдэг байх. Би багадаа тэгж тоглохыг хүсдэг байсан боловч намайг баг багт манайд сул давуу хайгаагүй ерөөсөө. Тэгээ манай хүнчлэлүүд амар хүнд дээр үе эсхийн хүнчлэлүүд үйдэн штэ. Амар хүнд үст. Тэгэл би тэр эсхийн хүнчлэлийг нүмерч унтахаараа тэгээ хар дарна. Амар хүнд болохоор үст. Дандаа юмд дарагдчихээн гэж хар дарна. Тэгэл нэг онцын 50 та хүүтэй хөөрхөн майхан захиалсан. Тэгээ манай хүү нэг хөөрхөн гоё багаж хэрэгслээр тоглох их дуртай. Тэгээ хүүдээ нэг хөөрхөн багаж хэрэгслийн тоглоом захиалсан. Тэгэл нэг тиймэрхүү байна да. Тэрийг ирэхээр бас харуулнаа. Ямар хөө юм ирэх юм байгаа юм. За тэгээд өнөөдрийнхөө үйл явдалтай танилцацгаая. Тэрэн гэд шилжих байхгүй юу? Би ийм юм сурж байгаа юм. Тэрэн. За юу яцхан манайхаа Алцак байна. Өнөөдөр 2026 оны 1 сарын 14 өдрийн 3 цаг болж байна. Тэгээ өнөөдөр үүрэндээ нэг жоохон өөрчлөлт оруулнаа. Тэгээ сонирхцгоо. Яа. За өнөөдөр яг юу нь яг юу хийж байгаа вэ гэхлээр манад нэг юм модон үүр үйдэг байхгүй юу? Ийм том том нохоонод ордог юм модон үүрнийхээ хойтлоор нэг юм шээс наашгаа юм хаалт. За зүгээр энэ ч нэг юм цонгооц юм аа бидтэй энийг нь бөглөж байгаа юм. Йоо хил мэлээ энэ зүгээр. Тэгэл нэг юм холтаас наах чага энийг жоох юм онгооцсон байгаа болохоор өөр онцын сонин байхгүй. Тэгээ нэг жоохон зай гарцсан барилгаасаа. Энийг л битүүлэх гээд байгаа юм. Уурлаа шээс. Уурлж уурлаа. Өөрөө хилнэ идэв батай. Энийг монголчаанд. Ингээд үү. Энийг иш нэг За. багс байхгүй гэж. Санаа зовчлаа. Ингээ шатшив яа. За за нэг иймэрхүү маягтай л наанда. Тэгээд ер нь нэг ямар хөө болсон тэгээд харуулнаа. Тэгээд ер нь нэг ямар хөө болсоогоо харуулнаа. Удлаа бээл юм байлээ шээцэн. Чо мапасны өчтэй. Яг бүрээ арай идэрч. За. За. Воо, ста би чи бичлэгээ гээд бүр тааг мартцсан шүү дээ. За нөгөө нэг зай чи ийм болсон. Тэгээ одоо энэгээрээ нэг юм гоё зайтай. Тэр алтаки бөхс байна. За ийм бүрэн зайтай болсон. Стог зайтай болчихсон. Манай үүрнүүд ер нь нэг иймэрхүү өгдөн шүү дээ. Ийм хэсэгтэй. Тэгээ зөвхөн ийшээгээ өөрхөн тэгэл унтаж унтахтаа орд юм дөө. Одоохондоо ийшээгээ нөгөө нэг үүрэн ансалж байгаа болохоор хэдэн нохонууд ийцэн байгаа юм. Бусдаар бол тэгэл тоглоо хийж дээ шүү дээ. Яаж тоглолтыг нь харуулах вэ би та нарт? Нууцаар харуулъя заяа. Тэгэл харж байна уу? Гэл үсгэж идэв шүү дээ. Өргүүлээд харуулсан. Ингээ шаач. Нэг урт гартай. Хийж авч тарааш. Ингэж байгаа тарааш. Намар болчих юм шүү. За буба та хоёр холдоорой. Биш холдоорой гэсэн чи. Айлтараа багшралчих. За богшилцсан. Дарлаа. Ингээ шаач. За маа гис ор. Гис ор. За ингээд. За бүгдээрээ сайн уу? Хаашаа. Умаа гişэ чинь. Нохоонуудаа гаргахтал юм бичлэгийг явуулнаа. Би нээлт бац. Манайга дуусахаар та гураа орилоорой заяа. Үу алга малга тишээ шийчихсэн. Сайн уу гэдэг дуусах. Сайн уу гэдэг дуус. За юу цаа манайхаа тэг бичлэгээ энэ үрээ дуусгая гэдгсэн чинь гадаа үнэхээр гайхалтай байна. Тэгээд Бичлэгээ дуусгая гэж цааш алгалчаа. Тэгэл дуусаа нэрээ. За юу цаа манайхаа тэгээ оройн минь бичлэгээ дуусгая гэдгсэн чинь гадаа үнэхээр гайхалтай байна. Манай хойдлын ашаа ер нь иймэрхүү харагддаг шүү дээ. Нохоонууд ийм романтик орчин тоглодог. Шээсэн. Хос нохооноо гаргадаг. Хас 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 хасаараа. За за тэгээд энэхүү бичлэгээ жинкнээс энэ үрээд дуусгаж байна. Тэгээд бүгдээрээ сайхан амарцгаарай. Дараагийн бичлэгээрээ уулзъя. Аз жаргал гэсэн юм хаа. Түр хаа. Яваач. Хайшаа чухал.